Чадна. Энэ амьдрал дээрээ бараа нулимс хатна. Ингээд бодохоор гэлт юм уу совин татна. Чадaltaй чадалгүйдээ дэрхэлж байдаг сонин хачин. Босоо энэ хоёр үрдийн хосоо үнхэн ёсоо. Нийгэм журмын харанхуйд дарагдсан миний өвөр монголчууд. Нэг нэгсэн дээгүүр гаргаж мэдрэл алдан шонголжоод. Харин хятадын өмнө болохоор донголчоод дээрх чөлөө. Харь сайхан нутаг шороо эдгүрсэн бидэд өмхөлсөн. 17 дор зуунаар тогжиж 21-ийг дартал унтсан 10 хэдхэн настай балзар нас шиг миний өвөр Монгол одоо босох болсон шүү. Эсвэл орд тасрах нэ. Эрүүдэн хятадуудад итгэсэн сувууд бид нас барах нэ. Эзэн Чингис өвөг дээдэс Эрдэнэ Баатар Монгол ястад өдөөж гисэн бидний дээрээс харж суугаа үчи суугаа. Энэ бидний гар дээр харин Монгол үндэс мөх гинэ. Энэ бидний үе дээр харин Монгол удам тасрах нэ. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Ахан дүүс халах хүмүүс бидний хужаа дууддаг. А яг зүгээр дуудлаа биз дээ гэж би боддог. Үнэндээ тийм биш, тэднээ санаа биднээс тэрсэлсэн. Үлдэх түүхээ мартаж бидний цасаас эрсэлсэн. Тэжигсээ бичигсээ эцэг дээдэс бүр чон оршин амьдарч байгаа газар азайн нуруу тэглэж исэн. Тэд нар бидний зовлон хүүхэд чиглэл санаж өөрлөх нэ. Төрүүд баран бидний хужаа гэж шууд л дээрлэх нэ. Орос хүнээ гараар та нар засаан бариуч. Ялгаа байхгүй бид нар мусан хятадаар бариулж. Улам тал нь нутагтай будгийн тариа тариулж. Улам цааш нь тархинаа бид нар хувьсгал тариулж. Учир гэвэл ийм л байна уу бид нар заяа нэгтэй Монгол. Ахан дүүгэс гэдэг байна уу бид нар хаяа нэгтэй Монгол. Одоо бид нар үүний ярах цаг биш ээ босцоо. Одоо бид нар санаа нэгтэн босох цагаа сонсцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. 1947 нийгэм журмаар өөртөө заасан нохой долоо. Тэр л цагаас энэ л хятад бидний дарлсан дарлсан эргэслөөнэ наран үүлэн цаагуур баларсан баларсан. Мэхлэсэн Монгол цус минь чэжин дотроо буцаж байна. Тахилсан Монгол мөх гинэ эзэн Чингис хаан байна. Тогшин салхи шиг морь цэргийн тань ахны эгэндэл би зогсъё. Түүхэнд үлдсэн хүнчлэн шиг шөнийн хэмтэл би зогсъё. Бид мэдэж өргөн олон монголчууд бидний санаа нийлэн бид чинь өшөөх яснаа авна бидтэй бид идэн. Бид бүчин эргэчлөөнэ шинэ агаар аймсгия. Бид хүсэж чинь бид нар чинь тусаар тогтлон бид хүсэж чинь. Зорьсон зүг рүү тэмцэж яваад ямар ч байсан бид буцгүй. Зурсан зураг энэл хэмээн номоос суяа гэж гуцгүй. Өөрсдийнхөө гараар бид шинэ хилийн шугаан зуръя. Өнгөрсөн зуны түүхийдээ тэнгэрийн зарлигаар уръя. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо. Босцоо миний дарлагдсан өвөр Монгол, босцоо миний торлогдсон өвөр Монгол, босцоо миний маллагдсан өвөр Монгол, Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо.